За, TV Market нэвтрүүлгийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр бид бүгд найрамдах Солонгос улсын Diabus брендийн бүтээгдэхүүнүүдийг үзэгч та бүхэндээ зориулаад цувралаар одоо санал болгож танилцуулж байгаа лээ. Тэгвэл энэ удаагийнхаа дугаараар мөн адил Diabus брендийн хоёр төрлийн арьс арчилгааны ком бүтээгдэхүүнийг бас санал болгож танилцуулах гэж байна. За, эхний бүтээгдэхүүний хувьд бол өрөвсөлтэй буюу батгшилттай арьсанд зориулагдсан батганы эсрэг ком бүтээгдэхүүн байгаа. За, тэгэхээр уг иж бүрдэлт маань 120 мл-ийн савлгаа бүхий эмүүс, за 50 мл-ийн савлгаатай тос гэсэн одоо бүтээгдэхүүнүүд багтсан байгаамаа. За, тэгэхээр уг одоо Diabus брендийн бүтээгдэхүүнүүдийн маань хувьд бол хамгийн гол онцлог давуу тал нь арц модыг одоо найрлагандаа шингээж өгсөн байгаа. Тийм учраас одоо харшил болоод батгшилтыг бол маш хурдан хугацааны дотор үр дүнтэйгээр эмчилдэг. За, мөн дээрээс нь ямар ч сориггүйгээр эдгээдэг гэдгээр онцлог давуу талтай бүтээгдэхүүн юм аа. Ингээд Diabus брендийн батганы эсрэг ком бүтээгдэхүүнийг дэлгэрэнгүй танилцуулахыг одоо үзэгч та бүхэндээ хүргье. Аливаа зүйлтэй тэмцэхийн тулд тухайн зүйлийнхээ талаар маш сайн мэддэг байх хэрэгтэй. Батгатай ч муу адил. Тэгвэл батга гэж юу вэ? Юунаас олж арьс өрөвсөж, арьсанд идээд өрөвсөл буюу батга гарч эхэлдэг вэ? Батга нь тосны булчирхаан үйл ажиллагаа алдагдаж, өрөвснээс үүдэлтэй арьсны өөрчлөлт юм а. Энэ нь шилжилтийн наснаас эхлэн гарч эхэлдэг бөгөөд дааврын үйл явцтай шууд холбоотой байдаг. Хүний арьсанд орших олон тооны булчирхай нь маш мэдрэмтгий байдаг бөгөөд түүнд дагуулагдах даавар ихсэж хямарснаас шалтгаалаад батга үүсдэг бөгөөд ихэвчлэн дараах 3 шалтгаанаас үүдэн батга гардаг байна. Нэгдүгээрт даавар. Ихэвчлэн өсвөр үеийнхэнд тохиолдох ба шилжилтийн насны онцлогоос шалтгаалan гардаг уг батга нь хүмүүст харилцан адилгүй гарч зарим нь удалгүй арилдагч, зарим нь тэр чигээрээ тогтож сорив үлдэх тохиолдол гардаг. Хоёрдугаарт нян. Энэ нь тосны булчирхай болон арьсны нүх сүүнд халтснаар батгыг маш хурдан хугацаанд гарах нөхцөлийг бий болгодог. Гуравдугаарт удамшил. Эцэг эх нь батгатай бол хүүхдийн арьсанд батга гарах магадлал 50% байдаг байна. Тэгвэл таны арьсанд энэ бүх шалтгаан нөхцөлийн улмаас батга аль хэдийн үүссэн бол яаралтай өөрийн арьсанд тохирох эмчилгээний бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зүйтэй юм а. Мэдээж олон төрлийн батга арилгах бүтээгдэхүүн байдаг хэдий ч ямар ч химийн найрлага агуулаагүй арьсны өрөвслийг намдаах цэвэр байгалийн гаралтай байх нь хамгийн чухал байдаг. Тэгвэл TV Market дэлгүүр чинээр ирсэн батганы эсрэг эмчилгээний бүтээгдэхүүн нь 100% ургамлын гаралтай бөгөөд найрлагандаа давхар арцат ургамлын найрлагыг агуулсан учраас арьсыг тайвшруулж, чийгшүүлэн, нүхэн төлжүүлж, тижээлэх үйлчилгээг эрчимтэй үзүүлэх болно. Иж бүрдэлтэй 120 мл-ийн савлгаатай эмчилгээний эмүүлс, 50 мл-ийн савлгаатай эмчилгээний тос багтсан бөгөөд нэг хүний ойролцоогоор 3 сарын хэрэглээг ханган нэг курс эмчилгээ болох болно. Бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ өглөө оройд сайтар цэвэрлсэн арьсандаа эмүүлс, тос гэсэн дарааллаар түрхэж хэрэглэх бөгөөд арьсны тослогийг тэнцвэржүүлж, арьсыг чигээр ханган өрөвслийг намдааснаар таны арьсыг түргэн хугацаанд эмчилж, эрүүлжүүлэн богино хугацааны дотор батганаас салахад танд туслах болно. За, үзэгч та бүхэн дөнгөж сая Diabus брендийн батганы эсрэг бүтээгдэхүүнийг танилцуулж санал болголоо. Тэгвэл үргэлжлүүлээд таны инхрээ бяцхан үрсэдтэй зориулагдсан Diabus брендийн хүүхдийн арьс арчилгааны одоо иж бүрдэл бүтээгдэхүүнийг санал болгож танилцуулж байна. За, тэгэхээр уг иж бүрдэлт маань 300 мл-ийн савлгаатай шампунь болон бие угаагчийг хамтд нь одоо нэг савнд багтаасан угаагч, за мөн дээрээс нь 120 мл-ийн савлгаатай биеийн лосьон багтсан байгаа. За, тэгэхээр хамгийн гол одоо уг бүтээгдэхүүний давуу тал онцлог нь юу юм бэ гэхээр уг бүтээгдэхүүн маань диатез буюу харшилтай экземтэй хүүхдүүдийн одоо эмчилгээний одоо зориулт бүхий бүтээгдэхүүн байгаа. За, магадгүй таны хүүхд ямар нэгэн зүйлээс амархан харшилдаг бол диатез гардаг бол уг бүтээгдэхүүнийг бас хэрэглээд үзээрэй. Таны хүүхдийн одоо арьсны энэ бүх асуудлыг одоо эмчлэх гайхалтай үр дүн үзүүлэх бүтээгдэхүүн гэдгийг бас дуулгахад таатай байна. Ингээд уг бүтээгдэхүүнийг бас дэлгэрэнгүй танилцуулахыг одоо та бүхэнд хүргье. Бага насны хүүхдүүд, ялангуяа хөхөөл хүүхдэд хамгийн элбэг тохиолддог эмгэгийн нэг бол диатез буюу арьсны харшил, эмзэгшил юм а. Мэдээж харшилтай хүүхдийн хоол хүнс болоод хэрэглэх цацлага, савн, шампунь гэд бүхэл зүйлсийг нь хянуур болгоомжтой сонгохгүй бол харшлыг нь сэтрэх, хүндрүүлэх гэд олон төрлийн сөрөг үр дагаврыг дагуулдаг. Тэгвэл TV Market дэлгүүр чинээр ирсэн эмзэг харшилтай хүүхдэд зориулсан эмчилгээний иж бүрдэл нь таны хүүхдийн арьсны харшил диатезийг эмчлэх цэвэр байгалийн гаралтай эмчилгээний үйлчилгээ бүхий бүтээгдэхүүн юм а. 300 мл-ийн савлгаа бүхий хүүхдийн савн шампуныг хамт татгасан угаагч 120 мл-ийн савлгаатай биеийн лосьон эд бүрдэлд багтсан. Уг бүтээгдэхүүн нь бүх төрлийн харшилтай хүүхдэд ямар ч эмзэгшил, сөрөг нөлөө үзүүлэхгүй байхаас гадна давхар эмчлэх учраас та нэг бүтээгдэхүүнээр энхрийн үрсийнхээ хэрэгцээг хангаас зогсохгүй арьсны асуудлыг нь давхар шийдэх боломжтой. Үр дүнг нь та эхний хэрэглээнээс л мэдрэх боломжтой учраас хамгийн өндөр чанарын үр дүн бүхий бүтээгдэхүүн юм а. За, ингээд үзэгчдээ, өнөөдөр та бүхэндээ зориулаад Бүгд Найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн Монгол хүмүүсийн арьсны онцлогт одоо зориулан, тусгаалan зориулан бүтээж байгаа Diabus брендийн бүтээгдэхүүнүүдийг бас үргэлжлүүлэн санал болгож танилцууллаа. Ингээд өнөөдөр та бүхэнд санал болгосон батганы эсрэг combo болоод харшилтай хүүхдэд зориулагдсан эмчилгээний эсрэг бүтээгдэхүүнүүд хэрвээ танд таалагдсан бол, та худалдан авахар шийдсэн бол манай эфирийн утас болох 70 11 70 91 дугаар утасанд холбогдоорой. Бид таны захиалгыг Улаанбаатар хотын аль ч зэгт үнэ төлбөргүйгээр хүргэж өгөх болно.